Захва аймгийн тухайд өнөөдөр 120 мянга орчим малын хоригдлолтой болсон байна гэж байна. Энэрсө 7 хоногт 50-60 мянгаараа нэмэгдэж байна. Энэ цаашлаад 3 сарын хугацаанд бас хэд хичнээн болж бол нэмэгдхийг мэдэхгүй байна. Тэгэхээр засгийн газраас энэ яаралтай хэрэгжүүлж байгаа арга хэмжээг та бүхэн минь яг ард иргэд ялангуяа одоо мөлчны хотонд хүргэж үйлчлэгээ үзүүлэх чиглэл дээр онцгой анхаарч ажиллаарай гэдгийг бас та бүхэндээ хэлье. Сумын чинь нөхцөл байдлыг харгалзан үзэж байгаа. Хамгийн түрүүнд эмнэлгийн машины асуудлыг шийдэж өгч байгаа юм шүү, тийм. За, баярлалаа. За. Ажлын амжилт хүсье. Алтан шар зам нь нөлөөтэй байх болно ба. За. За. Цагаан айх юм. Алтан шар зам нь нөлөөтэй. Ажлын амжилт хүсье. Танаа цаасан яаж яах вэ? Багсаж байна. 19 онд парк шинжилт орсон. Тэгээд өнөөсөө шинэ өдрийн 24 оны өнөөдрийн хүртэл одоо машингүй тийм ээ одоо хүмүүсийн хандив дэмжлэгтэйгээр тусламжаар 14 онд өгсөн хаантрик жижигхэн машинтай бас төрийн ажлыг залгуулж за мөн 22 23 оны одоо 100 тухантай хүнд одоо нөхцөл дотор нүдээр их явж байгаа цаг нөхцөл сум маань машингүй энэ одоо хүнд цаг хугацааг бас туулж ирсэн. Тэгээ энэ хугацаанд бас маш их зовлон бэрхшээлийг үзжээлээ. Аймаг руу явна, нэг тийшээ хөдөө гадаа явна. Дандаа хувийн алт тагчтайхаа машиныг ээж дараатай гуйж яалаа. За дээрэс нь бас тэр хувийн одоо тэр Карина машины бас 10 жил болсон өнөөдөр. Тэр машинигаа бас скотчтж, хүүлж, багалж одоо энэ хинжээнд явж байлаа. Энэ бол түүхэнд бараг байхгүй байсан болов уу гэж бодож байна. Тэгээд энэ хүн цахи хугацаа туулж явж бас энэ одоо үнэ шир засгийн газраас маань төл маань харж тийм ээ. Өнөө хүнд нөхцөл энэ сайхан одоо бүр тэр тусмаа энэ порт гээд энэ сайхан том машиныг түүхэнд байхгүй энэ одоо машиныг одоо өгсөнд одоо төрдөө болон одоо Монгол улсын сайдсан газрын хэрэг эрхлэл газрын дарга тийм ээ одоо бүх одоо аймгийн удирдлагууд улсын их хурлын эрхэм гишүүд одоо холбогдох хүмүүстээ бас баярласнаа илэрхийлж байна. Одоо ингээд энэ сайхан унаатай бол юм ан төрийн маань ажил төвшин сайхан тийм ээ ямар нэгэн саад бэрхшээлгүй явна гэдэгт найдаж байна. Ингээд баярлаа. За өнөөдөр бас тэлсэн нүүлэн дээр шинэ автомашинтай болоо тэр дундаа мөр одоо хамгийн шалгарсан юм одоо машин байна шүү дээ танаа тийм ээ. За харин манай нутагт одоо тохирсон юм хүнд цаг нөхцөлд одоо явах тоолох чадвартай 78 юм одоо эмнэлгийн зөрүүлтийн машин яваасан гэдэг үнэхээр маш баяртай. Үнэхээр энэ бол мондөг машин гэж бид хүмүүс үздэг. Одоо манай самжи өөрө 76-та. Гэтэ 78-ийн энэ машин бол манай орон нутагт бол үнэхээр зөгцсөн, шалгарсан машин гэж одоо миний хувьд бол боддог. Эмнэлгийн автомашин тавьсан юм танаас эмнэлгийн үйлчлэгээ үзүүлэхэд ямар хүндрэл байсан бэ? А манай эмнэлгийн машин та бол байсан. А энэ өвлийн тухайд бол цаагаад хүнд байсан учраас эвдрэл ихтэй. Орсын УАЗ порго машин байж байгаа. Их эвдрэл ихтэй байдаг юм байна. Явахад их хэцүү болоо. Тэгээд энэ машиныг ингээд Монгол улсын засгийн газраас ингээд бид бүхэнд ингээд сум орнод өгч байгаа. Маш их баяртай байна. А өнөөдөр Зохион аймагт 17 суманд үйлчлэлт хүндэрсэн. За одоо 7 өдрийн өмнө бол 2536 иргэн төрийн үйлчлэгээ авч чадахгүй 200-аад хүүхэд хичээл сургуультай явж чадахгүй зам талбай хаагдсан ийм нөхцөл байдалтай байсан. За энэ үеэр бас шурх абаг ажиллаж үйлчлөндөө одоо гацсан хүмүүс сахалтынхаа одоо айлд хөргөгдсөн үс тэжээлэгч авч чадахгүй ийм хүнд нөхцөлтэй байхад энэ шуурхаа бүлэг ажиллаж өнөөдөр одоо шат шаттайгаар арга хэмжээ авч хүмүүс эмнэлгийн тусламж хүргэж хүнсний одоо бараа бүтээгдэхүүний тусламж хүргэсэн. За яг одоо манай Улиастай суман дээр 1200 тонн улаан бодаан тэжээл ирээд малчин өрх болгонд 100 тус бүр одоо нэг өрхөд 120 кг улаан бодаан тэжээл одоо хөргөгдөхээр ингээд савлагдаад эхнээсээ одоо сумд руугаа ингээд явж байна. А ер нь хөдөө орон нутгад одоо хамгийн тулгымцсан асуудлын нэг бол яг энэ цагдаргын тамгын газрын машин, эмнэлгийн одоо автомашин байсан. За ер нь сумд ч одоо нэг эмнэлгийн машин, цагдаргын тамгын газрын машин хоёр машин байдаг шүү дээ. Бид нар одоо ерөөсө бүх юмдаа явдаг. Сайн ч юмд явдаг, муу ч юмд одоо цасуудад явдаг. Тэгэд одоо их он удаан он хууч машинууд нэвдрээд явдаг. Тэгэл голдуу ер нь сатарган нарын өөр өсөлтийн машинтай одоо сүүлийн одоо ковидын хуульгээд бас одоо нөгөө хэмнэлтийн тухай хууль гараад энийгш одоо машин зэрэг авч болохгүй ийм хуультай байсан. Энэ маань одоо бас сайжирч одоо өнөөдөр ингээд шинэ машинтай болж байгаа. Их баяртай байна. За тухайлбал Захван аймгийн Тэссумын эрүүл мэндийн төвд Land 78 гэдэг тоолох чадвар сайтай ийм автомашиныг алгаж байна. Тэгээ энэ машины хувьд одоо бүрэн таналгалагдсан. За эрүүл мэндийн үйлчлэгийг одоо яг иргэдэд үзүүлэх ийм захны ээлжинд бол Захван аймагт яг ийм дөрвөн суманд бол ийм автомашиныг эрүүл мэндийн аа болон Монгол Улсын засгийн газраас олгож байгаа юм байна.